салхи шуургатай өдөр. Хүчтэй шорон шуурганы улмаас хурдны зам дээр үзэгдэлт хангалтгүй болжээ. Та хурдаа сааруулж, аль гэрлээ асаах вэ? Дотор гэрэл, зогсох гэрэл, урд гэрэл. Урд гэрэл. Та гүйцэж төрүүлэх үйлдэл хийх гэж байгаа бол таныг игнээндээ буцаж ороход бусад жолооч зай тавьж өгнө гэж бодож болохгүй. Эргэх дохио өгөхөд бусад жолооч нар гүйцэж төрүүлнэ гэж тооцно. Бусад жолооч нар тогтмол хурдтай явна гэж тооцно. Таныг игнээндээ буцаж ороход бусад жолооч зай тавьж өгнө гэж бодож болохгүй. Хурдны дээд хязгаар цагт 65 гэж тэмдэглэгдсэн хурдны замд ихэнх машины хурд цагт 70 бол та ямар хурдтай зорчих вэ? Цагт 70 майл эсвэл хөдөлгөөний хурдтай адил. Цагт 65-аас 70 майлын хооронд. Цагт 65 майлаас хэтрүүлэхгүй. Цагт 65 майлаас хэтрүүлэхгүй. Нэг игнээтэй эсрэг урсгалтай зам дээр та бусад машинуудаас илүү хурдлан байнга гүйцэж төрүүлэх нь очих газраа хурдан аюулгүй хүрнэ, осолд орох эрсдлийг нэмнэ, замын түгжрэлээс сэргийлэхэд тустай. Осолд орох эрсдлийг нэмнэ. Төмөр замын гармаар гарахын өмнө ямар машин заавал зогсох ёстой вэ? Аюултай шингэн материал ачсан ачааны машин, аюулны болон завж хэрсэн машин, 4,000 паундаас дээш жинтэй 3 болон түүнээс дээш тэнхлэгтэй бүх машинууд. Аюултай шингэн материал ачсан ачааны машин. Та нэг урсгалтай гудамжаар зорчиж байна. Аль тохиолдолд зүүн эргэж нэг урсгалтай гудамж руу орох вэ? Эргэхийг зөвшөөрсөн тэмдэгтэй бол орох гудамжны хөдөлгөөний урсгал баруун тийш бол, орох гудамжны хөдөлгөөний урсгал зүүн тийш бол. Орох гудамжны хөдөлгөөний урсгал зүүн тийш бол. Таны урд том оврын ачааны машин баруун тийш 2 игнээ дамнан эргэж байна. Ачааны машин нь эргэлтээ 2 игнээний аль чигнээнд дуусгаж магадгүй. Эргэхтэй алсуур дайлж эргэдэг, үргэлж баруун эргэх игнээндээ эргэлтээ дуусгадаг. Эргэхтэй алсуур дайлж эргэдэг. Та давхар шар шугам давж гүйцэж төрүүлэхдээ хэрвээ шар шугам эсрэг урсгал талд үргэлжилсэн шулуун, тасархай шугам миний талд, тасархай шар шугам цаад талдаа. Тасархай шугам миний талд. Уулд зур явган хүний гарц төмөр замын гармаар гарахтаа үргэлж зогсон, сонсон, цааш анхааралтайгаар явна. Хоёр тал руугаа юу ирж байгааг харна. Зогсож байгаа машиныг баг хурдтай гүйцэж төрүүлнэ. Хоёр тал руугаа юу ирж байгааг харна. Аль тохиолдолд та аюулгүй байх вэ? Үргэлж урддах машинаас нэг машины урттаа зай авах, зөвхөн урд явж байгаа машинаа л анхаарах, болзошгүй аюулыг нүдэрээ байнга хайж явах. Болзошгүй аюулыг нүдэрээ байнга хайж явах.